За окей guys. Окей. Тэгэхээр өнөөдөр их маш сонирхолтой бичлэг орох гэж байна. Монголын PVP дундаа Монголын бүр номер 1 плеер. Одоо нэгэрл Монголын бүр ингэ заяа. PVP-ийн тэмцээний дунд 1-р байрыг байн гавдаг хүн бүр. Ерөөсөө хүн болгоны юм иддэг. Бүх стримеруудын юу? Одоо багш, шифон. Тим хүн орж ирж байна. Хигэ. Гэх залуу байна. Яй. Дүнгэсээ ороод ирлээ. Йоо. Яй. За юу тэ бэ? Рейсэн шарк юм биш үү, guys? Яа, Монголын номер 1. Ой. Oh shit. Рамбл тайм биш үү? Чи ч тэмцэн дээр дүүг таваад идэв үстэ. Тон цагаахгүй бол 3 барьчлаа. Гэрсэн. Яа. Oh come on. Oh shit, ямар хөдөлгөөнтэй юм бэ энэ хүүч. Ямар хөдөлгөөнтэй юм бэ? Харж амжтдаггүй би. Нэг юм хэрэг хажуудах чадах юм. Oh shit. Хаана яваад байна? Би доор бууж болохгүй. Энийг бол маш сайн мэдж байна. Доош бол том хэцүү. Аа, ингээд арай барьхааргүй юм хэвчлээ. Би барьсан. Йоо, би шалт юм рейс 3 дачлаа. Одоо би ухрахгүй болохгүй. Комбод нь өртөх юм бол ер нь том хэцүү байдал дарна. Рейс 3 байхгүй. Ерөнхийдөө наа рейс 3 дарсныг мэдээ дайрах юм болоо та. Яах юм бэ? Яа, шалт тэнцэн гадаад явсан. За энэ бас рейс 3 болсон. Энэ дээр хад орд юм уу? Ордох юм шүү. Fuck. Хой, би яга баримт дэсч чуу. Оо, эм, ам дээ түү, ми тул хайч чуу. А барихгүй мө. За, хоёр би дөрөв задарсан. Оо, ам дээ. Oh my god. Оо, та гарсан шүү. За, би тэр хоёлаа нэг Ой, нэг цус бүр гинт алга болчих юм. Энэ бүр юу вэ, ой? Барьд авсан. Амэс. Юу яагаад юм? Тус чанг үзэн шүү жоохон. Дэшгээ авчидаг үзэг. Скил он шулж байгаа. Над дээр ирэх гэсэн бодол байхгүй нь. Хүлээчлээ. Ямар зү юм бэ? Оо, писэ чат үтсэн юм болов гэж одоо татлаа. Оо, алдчихлаа комбо гоо. Би 3-аараа барээд авчихвал уу. Ямар? За, бүлий. За, эдлээ one shot комбог нь алдцгаая. One shot combo юу л юм бэ л да. Би танарт өмнө ярьжсэн та нэг сэмэлж дайрдаг.
Чаа түр чаа нэг дарихта алахгүй зооё. Түр хідэн цустай чинь хідэн үед хідэн үег авчаал ухраал хідэн үеч авчаал ухраад байдаг. Юу нөө темирхүү байдлаар л ерөөхдөө байлддаг хүн юм байна л та. Йоу. Тэ би юугаар Бараг л гоош авчихсан шүү дээ. Дуусчлаа шүү дээ. Юу гайс юу юм бэ шүү? Энэ хэгээ болохоор Маринес талдаа 30 эм юм биш үү? Тийм. Тийм юм биш үү? Би нэг мэдээг үсэм бай. Дүнгийн сая Маринес дээр байжгаад буцаад прайцл орчлоо. Яс тэгэд. Гэтэ миний өмнө үсэс юмс шал ондоо юм байна уу? Амар юм байна. Амар хурдтай юм байна. Нихт амар хурдтай юм байна. Гэтэ юмаа сайн ондоо юм байна. Тэгэд бас амар балер тоглолт юм зү? Дээшээ гарч чи араас ирэхгүй шүү дээ. Доор загсаа хүлээцэн ачи наваг бай. Тэ би түр өөрөө очдаг нацаа. Зя. Эвгүй байна уу? Найс юм байна. Амар плеер юм. Яалчгүй номер нэг юм байна уу? Маш хурдан, амар сайн ондог. Амар сайн юм байна. Гүү нэг юм уу? Яаж чсэн би чи өмнө нас нэлээд олон 30 юм уттай өсчихсэн. Төдөнсөөс бол сайн юм байна уу? Эвгүй юм байна. Манай энэ дуут үсэхгүй л хата. Тэрхүү манай энэ ч бас 30 дээ. За одоо нөгөөх юм бол энэ хэгээ бүр энэ трейдгээ явчлаа бүр манай серверийнхэнтэй. За энэ хүртэлсэн бүх хүмүүстээ баярлалаа. Тэ хэгээ нэг иймэрхүү юм байлаа. Яг одоо байдлаар бол би бараадахгүй юм байна уу хэгээ лөө. Ядаж би нэг тэ нэг бомтыгоо нэг ойртуулад нэг бомтыг бүүстнэ. Хэмжээ гарахгүй болгож жагаад дараа нэг тэгж жагаад үсхийг одно гайс. За. За тэгээ баяртай гайс. Nice.